Хүүхдийн мөнгийг бид нар Арцсан намын анх санаачилж гаргаж ирсэн. Ингээд төрийн бодлого болоод өндөр хүртэл явж байгаа. Тэгээд энэ дэр бол энэ халамж биш юм аа. Энэ бол одоо улс бүтэн улс байна. Бас эндээс нэлээд одоо уул уурхай янз бүрийн баялагуудыг олж байна. Тэгэхээр энэ баялагуудын одоо тэг баялагын тэг шуурлтыг л хүүхдүүдээр нь дамжуулчихъя гэсэн ийм л бодлого юм байна. Тэгэхээр өнөөдөр энэ бас халамжийн тухай хууль руу ингээд ороод явчихж байна л да. За яг халамжийн хуулийн дээр бол ордог нь өмнө нь энэ юу нийгмийн халамжуулчихын ерөнхий газраар дамжуулаад энэ хүүхдийн мөнгийг ингээд тараадаг ус энэ систем энэ схем рүүгээл амарчлаад орж байгаа байх гэж ингэж бодож байна. За энэ асуудал чинь эргээд нөгөө хүмүүсийг ард иргэдээ үндсэн хуулийн заасан хөрөнгө чинээгээр ялгарсан байдлаар үндсэн хуулийн цэцэд өргөдөл гаргавал яах вэ гэдэг асуудал дээр та ер нь энэ бодож үзсэн үү? Цэцэд иргэн өргөдөл гаргавал яах вэ гэдэг. За тэгээд энэ одоо мөнгийг бас энэ өөрсдөө энэ шинээр 23 оны 1 сарын 1-ээс олгохтой энэ иргэд өөрсдөө одоо тэр урайлга мурайлганд чи автаад хүсэлт гаргаснаар нь гарын үсэг зурж авъя гэдэг хүсэлт гаргаснаар нь ингээд авах юм боломж байд юм уу? За тэгээ ер нь бол эцсийн энэ эцэг их нь бас нэг гайгүй ажил хийгээд маш олон төрлийн ажил, янз бүрийн ажлууд хийгээд ингээд орлого сайн олвол хүүхдүүд нь юмнаас хасагдана гэсэн логик л харагдаад байгаа. Тэгэл энийг одоо гишүүд олоолаа ингээд яриад байна л да. Тэгэхээр ер нь орлого ихтэй сайн ажилласан нь хасагдана. Ажил хийхгүй байжсэн авнаа л гэсэн нэг юм логик харагдаад байна л да. За ер нь бол бодлогоор энэ нэг 9% хүүхдийн асуудлаар хөөцөлж ирсний оронд бид нар энэ амната энэ төр нэмдэг энэ төр юм уу оруулаад ирвэл яасан бэ ер нь. Энд чи ер нь тэгээд хүүхдүүдээ маяа айлын юм өндөр орлоготой айлын хүүхэд, ядуу айлын хүүхэд гэдээ ингээд илт үнцэн үйл зөрчөөлөн шүү дээ. За бид хүүхдийн мөнгийг 20 мянга хад нийт хүүхдийнхаа 60% нь өгч явж байгаа нэг үед байгаа. 80% нь өгч явж байгаа юм үед байгаа. Дараа нь 80-аас 10% нь өөр өгч байгаа л та. За хүүхдийн мөнгө 100 мянган төгрөг болсонтой холбоотой бүх хүүхдүүдэд ингэж өгдөг ийм арга хэмжээ болж өгч хэрэгжиж эхэлсэн. За бид 22 онд хоримтлалтай хүүхэд гэж хэрэгжүүлэх гэдэг ирээдүйн хувь сангаас санхүүжүүлэх гэдэг ингээд үтсэн. За энэ дээр бол нийт хүүхдээс 2 орчим хувь нь хоримтлал үүсэх гэж үзэж байна. Ер нь баг дийлэх хөв, баг 100% тэр чигээрээ зарлага болгож хүүхдийн мөнгө зарцуулж байгаа л та. Тэгэхээр бид энэ ер нь бол энэ хүүхдийн мөнгө 100 мянгаар олох тэр бүтэн жилдээ бол 1.5 орчим их найдыг бид нар зарцуулж байгаа энэ хүүхдийн мөнгө төсөл арга хэмжээнд. За энэтэй холбогдуулаад бид за ерөнхийдөө өндөр орлоготой өрхүүд эннээс бас татгалзсан зүй магад. Өмнө нь бол бид нэр 20 мянга байхад бол зорилт бүлэгтгээд нийт хүүхдийнхаа 60%, 80% нь олгоод явж байсан учраас за одоо энэ үед нь бид нэр одоо эхний ээлжинд бол яг хүүхдүүдийн 9% нь нийт болцоотой гэж үзээд энэ хэмжээгээр төсвийн зарлагыг олох хүүхдийн мөнгө нэг хэмэлт гаргая гэдэг ийм байдлаар бол 9% нь орулж ирсэн байна. Гүйцэтгэл дээрээ бид хэрэгжилтэн дээрээ анхаарат нийт өрхийн орлогыг нь ажлын хэсэг гарцсан засгийн газар дээр ажиллаж байгаа хамрын сулс сайдар ахалтсан энэ ажлын хэсэг дээр яриад за ийм нэг өрхийн орлог үндэсний статистикийн газар засгийн газар энэ нийлээд энэ дээр ажиллаад аргачлаа гаргаад тань 9% гэдгийг тооцоод байна. Ер нь бол өндөр орлоготой 10-аас дээш сая төгрөгийн орлоготой 5-аас дээш сая төгрөгийн өрхийн орлоготой айлууд бол энэ дээр бол хүүхдийн мөнгөнд бол хамруудахгүй хаа гэдэг ийм байдлаар үзэж байгаа.